Тутмын амьдралыг хэрхэн хялбар болгох вэ? Залуучууд маань, за зөвхөн залуучууд маань ч гэлтгүй бид бүгдээрээ өдөржингөө утсан дээрээ тоглодог, интернетд ордог, утсаар ярьдаг, нэг нэгэн лүгээ мессеж илгээдэг. Тийм болохоор цүнхэн дотроо цэнэглэгчээ авч явдаг. Цэнэглэгчээ авч явахаар цэнэглэгчний уртлын хушуу гэмтчих гээд байдаг. Харин энэ асуудлыг шийдэхийн тулд биднэрт нэг ширхэг пүрштэй бал байхад л болох нэ. За бүгдээрээ балаа онгойлгоод балныхаа пүршийг авах нь. За авсан пүршээ цэнэглэгчэндээ ингэж хийгээд энэ үнцгийг дарж өгнө. За ингээ пүршээ бүгднгийн дуустал нь эргүүлж өгөх нэ. Ингээд цэнэглэгчнийхээ уртлын хэсгийг төмрөөр бэхэлж өгснөөр энэ маань хөдөлгөөнгүй болоод хугарч гэмтгэс сэргийлж байгаа юм. Мөн хугарсан цэнэглэгчийг ч гэсэн та энэ аргаар хамгаалж болох нэ. Bright Mongolia.